За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2014 оны 6 дугаар сарын 26-ны өдрийн 102 дугаар тогтоол нийслэлийн засаг даргын 28 оны А191-нд тооцох хэмжээний хүрээнд жил бүрийн 3 дугаар сарын 20-оос 4 дугаар сарын 20, 10 дугаар сарын 20-оос 11 дугаар сарын 21 хүртэл замын хөлтөл гисэлтийн үед том аварийн болон хүн даацын автомашины хөдөлгөөний за их тээврийн хэрэгслийн бүх чингээс хамааруулан дур хугацаагаар хязгаарладаг. За үүний дагуу 4 дугаар сарын 20 хүртэл том аварийн автомашин болон хүн даацын автомашины хөдөлгөөний дур хугацаагаар хязгаарлаад байгаа юм. За энэ хугацаанд бүтээн байгуулалттай холбогдуулан бүх чингийн шаардлага хангасан ачааны автомашинууд тур хугацаагаар ачаа тээвэрлэх шаардлагатай шаардлагадах бичиг баримтын дагуу нийтийн тээврийн газраас зөвшөөрөл авч замын хөдөлгөөнд оролцож болох юм а. Автотээврийн нийтийн тээврийн газраас энэтэй холбогдуулаад яг энэ хөл төстэй холбоотой одоо төр засгийн газраас хэрэгжүүлж байгаа төсөл болон одоо төслийн хүрээнд явагдаж байгаа барилга хот байгуулалт болон ямар нэгэн одоо ийм төслийн хүрээнд явагдаж байгаа арга хэмжээний байгаа. Энэний дагуу нийтийн тээврийн газраас зөвшөөрөл олгож байгаа. Олгож байгаа зөвшөөрөл маань тухайн тээврийн хэрэгслийг одоо тэр хүн атсан ачааг нь одоо нийтийн тээврийн газар бол харж өгч чадахгүй шүү дээ. Ийм учраас тэр одоо тээврийн хэрэгсэл нь олгож байгаа зөвшөөрөл. Харин атсан ачаагаа энэ одоо стандартад тохируулж ачихыг бол тэр аж ахуй нэгж иргэн өөрөө хариуцах ёстой. Эннийхэн дагуу одоо тус замын цагдаагийн газар одоо нийтийн эзэмшлийн талбай болон тэмдгийн хязгаарлалтаар заагдсан энэ замуудад уг тээврийн хэрэгслийг оруулахгүй хорж байгаа. Энийг тэмдэглээс хамааруулж хязгаар тавьж хорж гинэ гэж одоо ард иргэд ойлгох ёстой. За хэрв зөвшөөрлгүй замын хөдөлгөөнд оролцвол Монгол Улсын захиргааны хариуцлагын тухай хууль заасны дагуу арга хэмжээ тооцох юм байна. За мөн том аварийн болон ачааны автомашины жолооч нар нь замын хөдөлгөөнд оролцохдоо тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдал, аюулгүй байдлыг хангасан цацруулагч, наах, ослын тэмдэг, ачиж яваа за ачаа нь унахгүй хасгарахгүй, гоочихгүй байх талаар бүх нөхцөлийг хангасан байх